Сайн бацхан уу бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ байна. За би Швед улсын Стокгольм хотоор аялсан. Бичлэгээ та бүхэндээ хүргэж байна. За Стокгольм хот бол үнэхээр үзэсгэлэнтэй маш цэвэрхэн, маш гоё хот байсан. Өмнө нь ингээд очихыг маш их бас хүсдэг байсан. Тэгээд энэ хоттой ирээд үнэхээр баяртай байсан байгаа. За тэгээд энэ хот маань ингээд усан тээврийн бүр маш сайн хөгжсөн. Метро ингээд машины зам нь хөгжсөн ч гэсэн усан зам буюу усан замын тээвэр нь бүр айгүй сайн хөгжсөн байгаа нь бол надад маш их таалагдсан. Тэгээд ингээд нөгөө өдөр тутамдаа явдаг билетээрээ ингээд нэг цахаас нөгөө цах хүртэл явж болдог. Өөр ямар нэгэн нэмэлт билет авах шаардлагагүй ийм гоё хот байсан. За тэгээд та бүхэн харж байгаачлан энэ цаатлалын харагдаж байгаа байдал гэх мэтчлэн бүр үнэхээр гоёсэн. За тэгээд ялангуяа бүр нар жаргаж байгаа байдал нь бүр маш гоё харагддсан билээ. За тэгээд энэ үед болохоор бас жоохон салхитай, тэгээд жоохон сэрүүтэрсэн ч гэсэн нэг амар ингээд хүн тааруулахаар тийм байгаагүй учраас ингээд зарим дээр суугаа явахад бол айгүй амар байсан. Тэгээд одоо энэ Стокгольм хотоо тойроод энэ заваа явдаг учраас Стокгольмыг ингээд харах боломжтой. Тэгээд энэ болохоор нөгөө захт нь нэрсэн байгаа байдал нь харагдаж байна. За тэгээд нөгөө зах дээр нь очиод бас нөгөө хотоо нөгөө талаас нь бас харах боломжтой. Тэгээд хотынхоо ямар хаана юу байгааг нь тэр харах боломжтой учраас энэ хэсэг нь бас надад айгүйх таалагдсан байгаа. Яа тэр одоо цаатлын би тэнцээс ирсэн хэр тэр нөгөө талынх нь буусан хэсэг нь гэсэн үг байхгүй. За тэгээд заримдаа буцаж суугаад тэгээд ахаад нөөр талынх нь стейшн руу явсан. Яа тэгээд энэ ингээд усных нь тэр ингээд ашиглаж байгаа хэсэг нь бүр ингээд айгүй тийм сүрдмээр амар гоё харагдсан учраас айгүй хэцлэг болсон. За тэгээ буугаад энэ болохоор метроор орох гээд тэгээ энэ метроных нь одоо буудлынх нь хэсэг нь ерөөхдөө ингэж харагдаж байгаа. Тэгээ метроных нь метрогоор явах гээд стейшн руу орох гээд явж метро руу орохгүй явж байгаа шүү. За тэгээд ингээд та бүхний харж байгаачлан ингээд ямар нэгэн хог ч юм уу те ингээд овоолцсон ямар нэг юм байхгүй айгуу тийм нөгөө цэвэрхэн хот байсан ингээд ямар нэгэн тоос шороо бужигнаад ахгүй ингээд тэр нь бас надад айгуу таалагдсан. За энэ бас нөгөө нэг хотынх нь яг баруун хэсгийг харуулж байна. За энэ чи харж байгаачлан ингээд шил тойлолсон байдлууд харагдаад байгаа. Яг нөгөө нэг Европын барилгууд байгаа ч гэсэн бас шинэ барилгуудаараас айгүйх санагдсан. За тэгээд буцаж нөгөө нэг үзэгстэй барилга байгууламжуудыг нь үзэхээр явж байгаа хэсгийг одоо харуулсан. За тэгээд энэгээр нэлийн хэсэг алхсан. Тэгээд биш наарт нөгөө касл гэх янз бүрийн газрууд байсан учраас тэрийг нь бас харахыг хүссэн. Тийм учраас дотогшоос орсон байгаа. Яа тэгээд нэлээд алхаж явж агаад ингээд нэг өдрийн аялал маань дуусаад тэгээд дараагийн өдөр нь болохоор би Стокгольм хотод байрлах музей болон бас нөгөө нэг үзэгстэй хөшөө дурсгалуудыг нь очиж үзсэн. Энэ болохоор яг нөгөө нэг төв талбайгаасаа буцаад нөгөө хуучин таун буюу хуучин Стокгольм хот руугаа алхдаг хэсгээр нь алхаж байна. За энэ болохоор Акия маань болохоор нөгөө Шведэд үүсгэн байгуулагдсан. Тэгээ Акия руу бас орж үзсэн. Тэгээд Акиягийн яг төв хэсгийнх нь болохоор бас нөгөө миний бодлоор бол айгүй тийм сонголт амар ихтэй шиг санагдсан. Ингээд төв нь угаасаа учраас тэгсэн бахал гэж би ойлгосон. За тэгээд энэ хэсэг маань болохоор музей байна. Энэ болохоор маргааш өглөө нь болохоор би Стокгольм хотын үндэсний музейг нь үзсэн. Энэ үндэсний музей дотроо бол ингээд хувь хүний хөгжлөөс ахуулаад маш олон төрлүүдийг одоо ингээд оруулсан тийм үндэсний музейтэй байсан. Одоо жишээлх юм бол хамгийн ихний танхим гэх юм бол хүүхдэд зориулагдсан ингээд санхүүгээ хэрхэн зохицуулах вэ гэх мэтчлэн ингээд ийм өрөөнөөс ахуулаад
Тэгээд нөгөө нэг нийгмийн хэн бодлого нь яаж авдаг, ямар эрен үеийг туулсан гэх мэтчлэн маш олон дэлгэрэнгүй зүйлүүдийг ингээд тавьсан байгаанаас таалагдсан. За тэгээд музейгээ үзэж дуусчаад мэдээж гадуур айгүй халахсан. Ер нь бол ингээд ажиллаж явахдаа тухайн хотыг ингээд теорийн хэрэгслэр нь явхаасаа гадна мөн ингээд алхаж явах юм бол бас нөгөө тухайн хотыг илүү үзэх боломжтой юм болов уу гэж би боддог. За тэгээд нөгөө янз бүрийн хөшөө дурсгалуулсан ингээд түүхэн газрууд дээр нь очиод тухайн зүйлийн тайлбарыг нь уншиж мэдээлэл авна гэдэг маань бас өөртөө ямар нэгэн мэдлэг олгож байгаа хэлбэр гэж ойлгодог. За энэ дээр болохоор шивэд олон англи хэлээр бичигдсэн байна. Одоо энэ хүү юуны тайлбар гэсэн. За тэгээд яг энэ хэсэгт нь яг энэ хотынхоо төвийн хэсэгт нь болохоор ийм нуур байдаг. Тэгээд энэ нуурынхаа эсрэг талд нь болохоор ингээд нөгөө хуучин Стокгольм хотод байрладаг байхгүй юу? Тэгээд энд яг нөгөө нэг Европын барилга байгууламжинд байрлаад нөгөө талын хэсэгтээ болохоор арай орчин үеийн барилга байгууламжинд байрладаг. Ийм нөгөө нэг холилдсон юм уу? Орчин үеийн барилга байгууламж болоод бүр цоо шин эрен үеийн байгууламжууд холилдсон ийм гоё хот байсан. Тэгээд мөн зам тэрийн үед аягүй сайн хөгжсөн байгааг та бүхэн харж байгаа байх. Тэгээд Амстердам өдөртэй харьцуулахад бол яг бүр маш их дугуйтай хүн харагдаагүй ч гэсэн ер нь бол маш их байсан. Тэгээд Стокгольм хотоор ийхүү хэдэн өдөр ингээд хичээл их амралтаар аялсан. Тэгээд маш их таалагдсан. Тэгээд энэ хөвчлөгийг мэдсэн бүх хүн маш их баярлалаа.